За сонгоцсны доторх кабинууд нь байж байна. За энэ болохоор миний кабин. За ингээд орсон чи эндээ юм жижигхэн айлтай ингээд ийм ортой. Тэгээ ийм цонхтой. Ийм хөөрхөн кабин байд юм байна. Тэгээд хөлөг онгоцол хөдлөө явцсан явж байгаа. Бас их хурдтай явж шүү. 12 давхар ийм хөлөг онгоц байна. Өглөө боллоо. Цонх. Сонгоцсон дээр удаж амраад явж гин. Сонгоцоос л хурдтай явж шүү. Германы Киел руу явж байна. Ослогоос харсан өчигдөр 2 цагийн үед. Өтөрчин шинжингээл тавьсан байна. Шүнийг бүүэлж байгаа шиг одоо давлгаанд нь үйл хэлэг одоо савлсан байдалтай л байд юм байна. 6 давхурт Color Line гэдэг тус онгоцны 6 давхурт Grand Buffet гэдэг ресторанаас нь өглөөнийхөө цаг уучаад гарч байна. За энэ дээр болохоор 7 давхарт нэг юм дэлгүүрийн юу ах шиг байна. За энд нэг юм зүйлээ энд болохоор сонгоцны ерөнхий мэдээлэл байна. Нийтдээ 15 давхар юм байна. За бид нар болохоор 11 давхарт байгаа. 8-аас 11 давхар нь болохоор кабинууд буюу одоо буудлууд нь байд юм байна. За бид хэд болохоор энэ 12 давхар Color Conference Центр гэдэг дээр болохоор төслийнхаа уулзалтыг хийж байгаа. За ингээд энэгээр ингээд дэше доошо явдаг лифттэй шаттай. Энэ ардаа бас лифттэй шаттай юм хоёр үндсэн юм юу байгаа. Ийм том онгоц байна. За энэ болохоор казино мэзна байдаг юм байна. За би дэше энэ 7 давхар руу гарч үзье. Хөвчлэн ахмад настай хүмүүс байдаг юм байна. Ажлын өдрүүд болоод тэгж байгаа юм. За фантаси гэдэг юм байна. Дэлгүүрнүүд байна. Кофе шоп байна. Нэгтэй мини бар. Барин ингэж чигээр явж хагаад дээшээ гарахад манай буудал байгаа ах шүү. Иймэрхүү байна. Кран. Тань дэлгүүрсэн. Аа супермаркет сайтай шүү. Цаабуугын арс. Тоглоомнууд байна. За чихнэлүүд нь ямар үнэтэй хараадах. 119 крон. 11.9 евро гэхэр чинь цөмөх 19.9 гэхэр чинь 40 мянгатай. Цөмөх бол 50 мянгатай л. Цөмөхөөс байж болох юм байна.
Энэ болохоор 35 мянга арай жоохон үнэтэй байна. За kids ямар хөөрхөн хүүхдийн тоглоомын болон байна. За ингээд энэс дэшээ явал манай бодлоогоо энэ лифттэй хэсэг нь байна. Хоёр юм үндсэн том лифттэй дэше доош явдаг хэсэгтэй. 0 байна. За чигээрээ яваад аршаа нэг яваад очие. Шанал энэртэй оснууд байна. Энэртэй осны хэсэг байна. Польштрайм суши бар байна. Араас тэр нэг онгоц дагаад л яваад байна да. Өчигдөр бид хэд энд оройн хоол идсэн Oceanic гэдэг ресторан байсан. За бидний араас бол тэр усан онгоц нэг том нэг жижиг усан онгоц бол дагаал яваад байгаа юм байна. Тэр гоё байгууламжтай юм аа. За ингээд буудлын руугаа явъя. Буудлын руугаа ялцснаа. Өрөөрөө явлаа. Энэ нэг хэвчээс уулзалтын 10 цагаас гадагшаа гарна гэсэн шүү. Тэгэл өөр наан нь бол уулзалт байна шүү. Тий баг. Хоёр гарна үстэй. Хоёр гарна үстэй. Гарна. Тэгээ. За ингээд 11 давхартаа гараад ирлээ. Өрөөнүүдийн дугаар юм байна. Тэгээд энэ болохоор ингээд тикет нь. Тэгээд тикетний ард дээр одоо энэ дээр 11 давхар гэж 11910 гэдэг нь 11 давхрын 910 дугаар кабин гэсэн үг. За энэ болохоор ингээд өрөө байна. Тэгээд тикет нь өөрөө хаалганы төлөв хөрөлчдөг юм байна. Ингээд орж байгаамаа. За миний байгаараа нэг иймэрхүү. Энд ингээ утастай хоорондоо залгаж болно. Энд ийм нэг зурагттай. Гэрэлтэй. Энэ цонхоор харахад их гоё юм байна. Ялангуяа ингээ доошоо харах. Яг ингээд далаараа харахад бол яг нэг дайвалцж байгаа мэдрэмж бол төрд юм байна. Анхаарахгүй зүгээр тоохгүй яваад бол нэг их мэдрэгдэхгүй байна. За гаднах байдал нэг иймэрхүү. Синхронш маань энэ байна. Өнөөдөр их гоё өдөр байна. Ер нь энэ навцаа бол юу байдгүй юм байна. Өвөл бол нар юм гардаггүй шинжтэй.
За тэгээд хаа газар аялал жуулчлагдсан хаа газар гэвэл янз бүрийн юмнууд явдаг та. За энд нэг хүн хөгжим тоглож байна. Шри Ланк дахиад. За манай онгод тэр цаана харагдаж байна. Color Fantasy гэдэг онгоц байсан. Германы Кийл хот. За Кийл хотын дэлгүүрт ороод ирсэн байна. Төвлөрт нь Крисмас болох гэж байгаа болохоор янз бүрийн ийм хөөрхөн сүнэрүүд байна. Лаанууд байна. Зэрэг ороод хөөрхөн юмнууд байна. Савнууд байна. Тоглоомнууд байна. Евро. За ямар ч гэсэн Christmas market-ийг хайгаад явж байна. За Christmas market-ийн hot wine авчуулаа. Жижигхэн Christmas market ажиллаж байна. Одоогоор дөнгөж нээж байна. Ийм хөрхөн сүвнэрүүд байна. Аав нөхөндөө якуулаачна. Сүлт моднод зарагдаж байна. Гой сүлт моднод байна. Ийм сүлт моднод зарагдаж байна да. Модны өнөр үнэтэй гоё наа. Зя. Christmas market-аар ороод гарлаа. Хажуугаараа дэлгүүртэй юм байна. За ингээд тэр Карстат гэдэг. За энд бол том дэлгүүр байна. Ийш орж үзье. За Кийл хотын төвөөр жаахан явж үзлээ. Хөөрхөн жижигхэн хот байна. Чиглэг юм байна. Нар харагдахгүй байна. Агаар магаар л үнэхээр гоё зэвэрхэн байна. За усан онгоц руугаа буцаж байна. Гэт усан онгоцон дээр өнөөдөр бас төслийн хоролтой. За манай усан онгоц тэнд харагдаж байна. Color Fantasy гэдэг нэртэй сонгоц байна. За тэр харагдаж байна. Сонгоц маань. За хөлөг онгоц руугаа орох гээд явж байна. Кийл хот маань харагдаж байна. Нэг юм хоёр том перил ирдэм байна. Stena line гээд Color line гээд. За энэ болохоор Color line л ордог. Эсгэрөө явж байна. За сонгоц маань ээж юм. За энэ хэсгээр болохоор машинууд орд юм шиг байгаа юм. За хүмүүс бол ингээд орчт юм байна. Килийн нэг онцны бодлоос. За ингээд нийтдээ 15 давхар ийм том круиз байна. Фери. За
За бид хэд 12 давхарт нь төслийнхаа уулзалтыг хийж байгаа. CC Ватер төслийн. За хөлөг онгоцтой холбогдож байгаа гэсэн болохоор энэ байна. Хөлөг онгоцыг хаалгатай холбосон хэсэг нь энэ байна. За ингээд хөлөг онгоц руу оръё. За ингээд хөлөг онгоцын дотор ороод ирлээ. Reception хэсэг байна. За ингээд гол хөдөлтааны годомж маань байна. За манай хөдөл болохоор тийшээ байгаа. За төслийн уулзалт болох газар руугаа явж байна. За энэ ерөнхийдөө ингээд кабинууд байна. Шоолын кабинтэй. Одоо энэ килд ирээд килээс хөдлөгч болохоор ингээд зарим юмнууд нь бол ингээд цэвэрлэгээ хийгдэж байна. 11 давхарт явж байна. Кабинууд нь их хөрөн цэвэрх юм аа. Жижигхэн тохилог. Тэгэл Осло, Киел хоёрын хооронд явдаг ийм фери байна. Ослогоос Киел хүртэл 1 хоноод очдог. Киелээс Осло хүртэл бас 1 хоноод очдог. Ийм юу байна. За энэгээр дээшээ харна. 12 давхарт болж байгаа. Hi. Is it starting? Айшээ. Андорцсон явж байна. Конференц центр гэж. Kiel конференц центр. Гой. Декорэшн хийсэн байна. За төслийн уулзалт нэг иймэрхүү байдалтай болж байна. Завсарлаж байна. This one has been done and circulated for final comments. We'll tell something about that. And these are the originally has deadlines for later publications and this one's Martin is. Ослод ирлээ. Осло бүрхэг байна. Color Fantasy legt am Johanneskai und die Abfahrt erfolgt um 14 Uhr. Wir bitten alle Retourgäste spätestens um 13:45 Uhr wieder an Bord zu sein. Wir bedanken uns bei allen Gästen, die in Oslo vom Boot gehen für diese Reise und würden uns freuen, Sie bald wieder an Bord begrüßen zu dürfen. Ladies and gentlemen, welcome to Oslo. Color Fantasy will arrive in about 15 minutes. Drivers and their passengers are requested to proceed to the car deck. All guests going ashore have to present a valid keycard upon arrival. Color Fantasy lies at Jofneskaya and departs today at 2 p.m. We ask all our round-trip guests to return to the ship before 1:45 p.m. We would like to thank all our guests for traveling with us today, and we hope to welcome those of you who are leaving us today back on board again soon. За тэнд та харж байгаа онгоцноос давлгаа үүсээд тархаж байгаа. Тэр тархаж байгаа давлгаа цаатлын ирэг дээр очиод ойгоод буцаад наашаа ирж байгаа. Тэгээд энд огтлолцож байгаа нь харагдаж байна. Цаанаас наашаа ойж ирсэн давлгаа
эндээс бий болж байгаа давлгаа хоёр огтлцож байгааг одоо энэ зураг юун дээр голын хэсэгт бол та бүгд харж байгаа бах. Айгуу сонирхолтой харагдаж байгаа. Давлгаа бол ингээд давлгаандаа ингээд огтлцоод намжихгүйгээр шууд өнгөрч байгаа. Энэ нь болохоор давлгаа бол цэвэр энерги дамжуулдаг гэдгийг бол харуулж байна. За Ослогийн буудлын дээр ирлээ. Зогсоол дээрээ зогсох гэж байна. За энэ дугуй цонхнууд бол нөгөө кабинууд буюу буудлууд байсан. Ийм том онгоц байна. 7 давхар дээр нь байна. Ажидлыг хөтөлбөрээ асуугаад одоо буудлын руугаа очиж байна. За алс буудлын юм гоё харагдаж байна. Ослод ирлээ. Color line онгоц маань. За ингээд гадагшаа гарч байна. My name is Anita. Yeah. And our driver's name is Arash. I'm an authorized city guide. I'm from Oslo. This is where I was born and grew up. And we're going to be with each other for the next 3.5 hours or so. And try to give you a good impression of Oslo. And welcome to Oslo and to Norway. First thing first, please fasten your seat belts. It is the law, and the law is there for your protection. So from here out to the open sea, 105 kilometers. We are the capital of Norway. We have about 700,000 inhabitants and lots of taxis that are preventing us from coming out as fast as we would like. Norway in itself, it is actually larger than the United Kingdom. However, in Norway we have almost 5.4 million inhabitants, and in the United Kingdom there are twice that, only in London, which means that we have a lot of space in this country. Just to give you an idea, the cab doesn't want to cooperate. Oh, because he's loading, of course. Just to give you an idea of the distances in Norway, the distance from here out to up to the northernmost part of Norway is the same as from here to Rome. So we're a far stretched, a narrow and long country. And even today, it is easier and cheaper to get to Rome than to the North Cape. It's an interesting concept. Yeah. Norway, to just a little bit of statistics, we are 3% arable land. That's all. No wonder we're so few people here. And only 5% of Norway is actually inhabited. 35% is forest, and the rest is rocks, stone, mountains, and water. So that's a little bit about Norway in a nutshell, as you might say. Here, just outside of Oslo, there are several islands. You can already see them from here. However, immediately across to the right, that is a peninsula. And that peninsula has a lot of interesting museums. I'm not going to tell you a lot about them, but I should, just to tempt you to come back, because I realize that you only have these few hours here and then you're going on an airplane and leaving us. I want you to come back and spend more time with us, just so you know. We're happy to see you on a cold, chilly November day. Somebody asked me about snow. Well, a week ago it snowed, and then it got mild temperature again, so most of it is washed away. For our city tour today, we are going to start by going up to the Holmenkollen ski jump. That sits a bit higher elevation,
And the snow is going away there too. There's no snow on the ground where we are. However, when the snow came, it was more than down here, and they shoveled it all into one big heap. And at least 2 days ago, that was the last day I was up there, there was still snow left in that big heap. Not promising you though, it goes fast sometimes. And we have a big cruise ship in town today. In front of us, interesting, it's filled with Germans, Mein Schiff. And Mein Schiff, it's a German cruise company. This here is the terminal for Color Line, in addition to the ship you came in, and there's actually 2 of them. So there's one coming in every day. They also do a lot of cargo, and they have cargo ships. This whole area here is going to be developed. All of these containers are going to disappear and replaced by office space, apartments or condominiums, apartments that you own, shopping, restaurants, and so on. We are developing the whole waterfront, little to everybody. I assume it's the same in many other countries. Ja. Fordi jeg skal kjøre fra Hofsveien der de kom til meg. Men vi skal først til Holmenkollen. Ja, oi. Aha. Ja. Det går rett. Det går rett. Aha. Og så tar vi fra baksiden til forsiden. Jeg tenkte at skal først... За бидний явж ирсэн Color Line бүгэн гоцорч байна. Først til Holmenkollen. 15 давхар. You have it for life. When do we wear them? You should look at them now on the right. There's a lot of beautiful ones, and we wear them for baptism, for confirmation, for weddings. We wear it on May 17th, which is our national day when we celebrate our Constitution. And what else? Well, if you should be invited to a gala affair somewhere, as at the Royal Palace, and you could run around desperately trying to look for a proper dress to wear and end up buying one much too expensive you only wear once, you could wear your national costume. If you look at the cars that you see though, note that many of them have a license plate starting with an E. And that means that it is an electric car. And we have the most electric cars per capita in Norway, or at least in Oslo, in the whole wide world. And that is not necessarily that all of the people driving an electric car is that much environmentally conscious. It could just be for economical reasons, because there are many incentives. Could never do it. However, as the years have gone by, they have a need to jump further and further, so they would build and rebuild and make new ski jumps many times. And the current ski jump was built for the 2011 World Championship. Interestingly enough, it was a competition for the design, and the competition was won by an architectural firm in Belgium. And the 2 major architects were from Belgium and Denmark respectively. And I don't know what you know about the geography of these 2 countries, but they are flat as pancakes. And what on earth do they know about hills and ski jumping? Apparently quite a bit, because they built us an excellent ski jump that you will see on the left-hand side. When they start from the very top, which is hidden in the clouds, they come down, no, it's not hidden, you actually see to the top. They come down that white stripe in the middle at 100 kilometers an hour. At the end of the white stripe, they take off, fly into the air for 4 seconds before they land almost to the bottom. And the current record for that is 144 meters. And I think they must be crazy. But we're going up to make a stop.
And as we make this turn here, we're turning left. If you look on the right-hand side, there is a small church. It is not as old as it looks. It is actually where the royal family go for Christmas services every Christmas Eve, because they also have a home in the hills behind here where they spend their Christmas vacation. Now, we have a big ski festival here every year in the beginning of March. Not only ski jumping, but also cross-country skiing and biathlon. And if you look down to the left here, this is the field of shooting, the target range for the biathlon. And biathlon is a combination of cross-country skiing and target shooting. And if you look on the right, you see trails, and these trails on the right, they're actually paved because they can. За Норвегийн цааны өсөлт хийдэг газар нь байна. It's the other way around actually. When you come to where you Норвег houses that are made in brick, they will also have a timber. За энэ ски симулятор гэж байдаг гэж байна. Музей байгаа гэж байна. За ингээд энэ өсөрдөг таавар нь байна, кафе байна. Дэлгүүр байгаа гинэ. За энэ чиглэлтэй үе. Олимп болж исэн газар гэж байна. Үнэхээр гоё юу байна. Бас их гоё хийцтэй юм аа. Тэ газрын нэр марцсан, хэлхээ марцсан байна. Холбооны гэдэг. Холбооны газар байх нэ гэдэг jump хийдэг газар байх нэ. 11 сард фестивал болдог гэсэн. Норвегийн төг байна. Ски симулятор зайд наал байна. Магаар их гоё байна. Тэгээд юм бол та. Окей. Ski simulator. It is a movie right theater. Swaro. 11 евротой эдийн байна. Стандарт прайс нь. За энэ дотор ингээд явах юм байна л да. За нэг иймэрхүү. Энэ болохоор юу н харагч чинь дээрээс jump хийдэг хэсэг нь харагч чинь. За ийм газар байна. За энд мэдээлэл байна. 96.9 метрийн урттай гэж байна. За энэ болохоор рекордууд нь юм болоо. Тийм байна, рекордууд нь байна. Өндөр нь хэд юм бол тоо. Өндөр нь бодвол энэ уртаар явж байгаа юм болоо. Deepest point is 36 метр юм болоо. За ийм мэдээлэлүүд байна. За ингээд. За энэ яг ингээд бууж ирдэг хэсэг юм байна. За ингээд дээшээ яваад ингээд дээшээ тэгээд яваач ингээд шатшгил юм болоо авчих юм байна. He was an avid cross-country skier, and any chance he had, he would come up here with his dog and go cross-country skiing with a couple of lifeguards sort of skiing in the neighborhood that probably appreciated the job. To the right, everything in the park there is his creation. That means the wrought iron gates, all the sculptures and all the architecture of the park. And he worked in the park from 1922 about until his death in 1943. And took a little bit of the charm away. But one thing that remains from the English quarter, so the British quarter,
is a sculpture of Winston Churchill, which is coming up on our right-hand side. And that's because World War II, Winston Churchill was an important man to Norway. Now on the left-hand side, the red brick building, it used to be the electric company. However, it has been transformed into a very high-end hotel with several restaurants. It opened up just a couple of months ago, and they have a restaurant all the way up. За Ослогийн хөшөөний цэцэрлэгт хүрээлэнд ирж байна. Рокнер парк гэдэг юм газар байна. 800 гаруй метр алхах юм байна. Маш олон хөшөө байд юм байна. Дандаа нүцгэн хөшөөнүүд байдаг юм байна. За энэ нэг юм хөшөө байна. За тэгээд тэнд нэг том зохицолбор харагдчих. His work, although they're his creation, he did the design and then tried the best Хөрл болон гантэг чулуугаар workshop so we could keep an eye on it. энэ хөшөөнүүдийг босгосон юм байна. За ордоцтой юм хөшөө байна. And the sundial and all the zodiacal signs are represented, so you can find your own. And what we're building over here is actually whatever you think. За энд маш олон 2000 гаруй There is one нүүр байдаг гинэ. 2000 гаруй өчөө 200 гаруй өчөө нүүр байдаг гэж байна. За ингээд харах юм бол хөшөө болгон өөрийн гэсэн юм одоо аж байдлын утга санааг илэрхийлсэн байхын одоо энэ хоёр жишээ нь ингээд эрэгтэй эмэгтэй хоёр одоо эрэгтэй нь яаж байгаа чим өргөж шидэж байгаа юм уу? Тэнд болохоор арай өөр чим шиг те дандаа ингээд эрэгтэй эмэгтэй дүрсүүд бол байгаад ах шиг байна. Хөгшинч байна, залууч байна. За энд бол хоёр эрэгтэй ах шиг байна. Хоёр эмэгтэйч байна. Ер нь л бол ингээл хүмүүсийн аян болохоор ээж хоёр байх шиг байна. Ах дүүнүүд байх шиг байна. Хамаатнууд эгч дүүч байх шиг байна. За тэнд болохоор ингээд маш олон хүүхдүүд байх шиг байна. За заримдаа ингээ 2-2-ороо байсан бол заримдаа маш олуулла байгаа юм хөшөө харагдаж байна. Тэнд бол бүр хүүхдүүд бүх зөндөө олон хүүхдүүд шамбарлагдсан байна. Энд нэг хүүхдтэй, энд маш олон хүүхдтэй хүн байна. Энэ ямар хөөрхи юм бэ? Мөр онцсон байна. Ингээд маш олон янзын хөшөөнүүд байна. Өнөө тайлбарлагчсан гэж байгаа. Энэ бас хөрхөн орон нууралт шиг юм үзүүлээд байгаа юм шиг. За энэ дөрв бол найзуу талтай. Гэт янз бүрийн юмнууд харагдаж байна да. За энэ гурван хүүхэд одоо дээш юу харсан юм л да, онгоц харсан юм уу? Юу харсан? За ингээд болж байна. Энэ бол ингээд нэг том гантэг чулуу авчираад тэгээд 20 хэдэн жилийн турш сэлсэн гэвөө тэгсэн 16 метрийн өндөртэй гэж байна. Тэгээд энэ хөшөөг бол янз бүрээр л тайлбарладаг гэж байна.
энэ зарын хэсгийг харъя. За тал бүрээс нь харуул зөндөл юм харагдах юм байна. Зөвхөн нэг талаас нь харах биш, олон талаас нь харж чадахыг ойлгох хэрэгтэй ийм хөшөөнүүд байдаг юм байна. Одоо энд ингээ харах юм бол нэг хоёр хүүхдийн царай байна. Хараа. Нэг нь ууралцсан. Хоошоо гэдэг нөгөөх нь болохоор би орё л та гэсэн байдалтай иймэрхүү байх юм. Эдгээр болохоор ингээд нууц юм ярьж байгаа юм шиг ийм байдаг юм байна. За тийш. За тэнд болохоор хөрөл хөшөөнүүд нь харагдаж байна. Ингээд эргээд тийш харах юм бол төрөний үздэг гантик хөшөөнүүд тэнд байна. За ийм гоё том хөшөөн том одоо цэцэрлэгт хүрээлэн байна. Яагаад ийм гоё юм гэж чаддгүй юм бэ? За хөрөл хөшөөнүүд яаж байгаа юм чинь. За энэ мод хүн хоёрын хөшөө байхад энэ доогор нь бас ийм жижигхэн голдны ийм хөшөөнүүд байх юм. За тэнд болохоор ийм том тогоо өргөсөн хэрчүүдийн хөшөө байна. Now here, I want to get everybody here though, and I'll talk a little bit about this. So, okay. За энэ хөшөө болохоор амьдралын мод гэдэг цогцлбор хөшөө юм байна. За эндээс ингээд энэ мод руу хүүхдүүд авирчинтэй ингээд хүүхэд төрж байна. За дараагийн хөшөөн дээр болохоор хүүхэд өссөн байна. За дараагийнх дээр нь тоглож байна. За тэгээд хүүхдүүдтэй уулзж байна, тоглож байна. Энэ залуу нас нь эхэлж байна. За ингээд асарга. За ингээд тэргээр ингээд явах юм бол за том болж байна, свит хөөцөж байна. За хүнтэй гэрлэж байна. Энд гэж байна. За тэгээ амьдралын юмнууд харагдаад байна, модтой л холбоотой байгаад байна. За энэ доогор нь бас үргэлжлэл юунууд нь бол ингээд явж байгаа юм байна. За тэгээд энд одоо амьдралынх нь үргэлжлэл явж байна. За ингээд хөгшин болж байна. Эдгээр насан дээр ирж байна. Хөгшөрч байна. За энэ голд байгаа энэ юу болохоор усан оргилуурын юм тоогоо юм байна. Тэгээ энэгээр болохоор хүн одоо амьдралыг нуруунд дээр одоо яаж өргөдөг вэ гэдэг ингээд янз бүрийн эрэгтэй хүн болгон өөрийн гэсэн арга барилаар өргөдөг гэдгийг харуулж байна. За энд ингээд хөгшөрч байгааг нь харуулсан байна. Хөгшрөөд тэгээд нас ороод хамгийн цаадлын тэр модон дээр болохоор нас ороод за ингээд дахиад энэ доогор болохоор газарт булагдаад үрцс болоод тэгээ буцаад хүүхэд болоод шидэгдээд мөр чон манаар шидэгдээд буцаад ингээд төрж байгаа юм байна. За цэцэрлэгт хөшөөний цэцэрлэгт хүрээлэн гээс гарах гад явж байна. За энд бас хөшөө байна. Гантик хоёр баган дээр хоёр гантик хөшөөтэй. Лусын дагинтай. Лусын дагин юм уу эсвэл лусын одоо нэг монстр маягийн
Тийм амттай. За тэгээ ингээд ийм хөшөөнүүд байна. The two sculptures that we have, the columns here, just look at them and see what you see. And we have two similar ones on the other side, and I will explain all four of them when we're on the other side. Because they are different from the rest. Either side you have steel. That is all steel. No, these are bronze. Bronze. Yeah. За энд шууган сонсогдоод байх юм. Энд хүрхрээтэй юм байна. Now here on the right we have the most popular sculpture in the park. The most photographed why he's so angry. We have theories. We can talk to him. But you see За эндээс их гоё харагддаг юм байна. she looks very happy with herself. She rubs her tummy. She stole his ice cream. And it tasted Энд өөлж байгаа хүүхэд байх юм. looking at her. Энд юм гоё. Усан сан байдаг юм байна. Хүмүүс зодтолж байх юм. Янз бүрийн юмнууд харагдах юм да. Бараг энэ хөшөөнүүд дундаас өөрийгөө олж харахаар юм байна. Өөрийгөө одоо ердийн байдлаа гэх юм уу олж харахаар юм байна. За ингээд энэ юм маань ингээд дуусчих шиг байна. And 35 goes, and on the other side of the peninsula, that's where the rest of us are going. That are no longer so cool and hip, or not old enough to be so cool and hip. The two buildings that's sticking out in the water here on each side, the one the closest to us is called the King, or Kongen in Norwegian, and the one on the other side is called Dronningen in Norwegian, and that means the Queen. And when they were built, you had the Christiania Rowing Club, the Oslo Rowing Club on the first one, the closest to us. And on the opposite side, you have the Sailing Club. And on the right-hand side here, there is a ship called Color Fantasy. It just came in from Germany. You remember that? Чи таавал нойлээ. Wait for me. Тийм ба. Энэ биш юм байна те. Архитектурыг харахын тулд харааны түвшнээс дээш харагдж байгаа шүү дээ. Гэж хэлж шүү.
шиг байна. Гораны цайлууд бодог байна. Энара энэ хэсгийн усыг яг энэ хэсэг рүү авчихна. За, Нобелийн их тайвны шагналыг өгдөг газар энэ байдаг гинэ. Нобелийн шагналыг ягаад Норвегиос өгж байгаа юм бэ гэхээр Норвег ямар нэгэн дайн өдөж байгаагүй орн юм байна. Хотын барилга гинэ. Хотын захиргаа ийм байд юм байна. Хотын захиргаа энэ аваар ямар нэгэн төгжрөл алгаа. Ямар ч бөөгнөрл алгаа. За, нэлээд хэдэн жилийн өмнө энэгээр бол ингээ машин тэрэг явдаг байсан байна. Одоо бол явдаггүй боловч зөвхөн тараам явдаг болсон байна. Хотын захиргааны араас харах гэдэг. Архитектурыг хар гэвэл нүдний төвшнөөс дээш хар гэдэг шүү дээ. Ингэж л харах хэрэгтэй юм биш үү? Өөрхөн хот байна. Гой хөшөөнөттэй юм байна. Хөшөөнүүд нь дандаа одоо энгийн ачимдэрлийг харуулсан, хажихаа харуулсан ийм хөшөөнөт гэдэг юм байна. I just wanted to show you the main entrance because I think it's beautiful. And also, Wow. It is close. But this is where we have the Nobel Peace Award ceremony in 2008. Clad in marble from Carrara in Italy, very exclusive marble. Beautiful building. You can walk up on the roof on this building with great views. Sometimes we have concerts on the roof. And yeah, we like our opera building. In front of us on the left, the pale green building, that one opened up in 2020. That is our new library. And very modern, very high-tech. They have 3D printers and all kinds of fancy stuff. They also have sewing machines if you need to come. За, энэ болохоор ингээд workshop юм шиг байна. Энэ opera house-ийн юг одоо тайзыг засч чимгэлдэг ийм хэсэг нь байна. Айгаа гоё барилга байна. Энэ материал нь ч гэсэн айгаа гоё юм аа. Oslo. Сансан барилгууд байна шүү. Төмөр байна. Төмрөөр ингээд хашилчтай юм байлээ. Европчууд зүлэг ногоог оцны хэсгүүд байна. Баян гээл тод үжтэй юм байна. Оцны хэсгүүд байна. Урлаачтай ажилласараа. Аяа. Апара тоглож бас л өө юм болдог болтой. Ингэж л ажилт юм байна да. Ингэж л ажилт юм байна да хүмүүсээ. Тэнд бас нэг аягүй сонирхолтой юу байна. Өстө сонирхолтой юм байна. За, энэ барилга руу явж байгаа юм болоо. Эсвэл тэндээс харуулж байгаа юм болоо.
industrial revolution, as we say, took place along the river further up, with lots of industries, lots of pollution in the river. Not anymore. They cleaned it up. Very nice. This area here, when I grew up, it was all industrial. No access to the water whatsoever. They started developing in the year 2000. These here, today the swans and the birds are taking it over. За одоо бид Европын хаусны дээврүүд орох гэж байна. За энэ ингээд Европын хаусны дээвэр рүү гардаг хэсэг байна. Ингээд налуу хийчихсэн. Яа далхаад гарчхаар юм дээртэй юм байна. Гоё юм аа. Гантэг чулуу марвлаар хийсэн гэж байна. За энэ барилгыг энэ Европын хаусыг барихт Италиас энэ марвел чулууг авчирсан юм байна. За доторх нь бол ок мод юм байна. За тэр модыг болохоор Канадаас авчирсан юм. За энэ зургийг гаргасан хүн бол архитектур нь бол Норвьег хүн юм байна. Тэгээд энийг одоо ягаад ийм налуу хийсэн бэ гэхээр одоо хотыг устай нэг холбож өгч байгаа. Хоёрт нь болохоор энэ нэг ингээд далаа дундаас ингээд гарч ирсэн мөсөн уур шиг ингэж харагдуулахаар ингэж хийсэн гинэ. За тэнд бас нэг тийм хөшөө байгаа. Тэр бас тийм учир утгатай гинэ. За ингээд хариулаад нэг харуулчих. За юм байна. Манайх хартаа ийм нөхтэй сатлан харчлахаар энэ л 0 юм байна. Айгуу гоё. Яаж юм гоё. Орчин бүрдүүлдэг байна гэж. Тасралттай гэрэлтэй юм байна. Тэгэхээр ингэж харагддаг юм байна. За ингээд ийм одон барилга гэж байгаа.